Өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт амттай газарч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр нэмэхний булгаар өргөсөн та бүхэндээ хүрэхэд бэлэн басан байна. Өнөөдөр бид та бүхэндээ ой тогтоолтын улсын аваргын алт мөнгөн медальт мөнгө төшөктэй ярилцаж, сонирхолтой ярилцлагыг өрнүүлэх болон ингээд өглөөний мэнд төргийн сахамснаа. За, юу дүрмэд үзэгчтэй байлаа. Өөрийгөө танилцуулъя. За, намайг бүрэн цагаалын мөнгө төшөк гэдэг шинэ сургуулийн 7 А ингээд сурдаг. Ой тогтоолтын хичээлээ 2 жил болж байна. Тэгэхээр 5 дугаар ангиас эхэлж хичээлсэн гэсэн үг үү те? Тийм. Тэгэхээр хамгийн анх ой тогтоолтоор хичээллэх болсон шалтгаан нь юу вэ? Өөрөө сонирхоод маш их дурлаад энэ чиглэлээр энэ спортоор явъя гэж бодсон уу? Эсвэл ээж аав нь санал болгосон уу? Би өөрөө явъя гэж бодсон. Тийм. Ингээ намайг ингээ 5 дугаар ангид байхад ингээ цэцэг цуулах хэрэгцээ бас ой тогтоолтын их мастер тамирчин. Тэгэхч манай ингээ орж ирээд ингээ баг нуу хэжилжсэн нэг хүүхдүүдийн нэг хүүхд хэлээд тэгээд чэжлээд алдаагүй зүв санджсэн. Тэгэл би анх энэ спортод дурлаад орж ирсэн. Тэр өнөөдөр маш олон медаль зөвөөд ирсэн байна. Хоёулаа үзэхдээ бас эдгээр медалуудыг хэд хэдэн онд ямар ямар тэмцээнээс авч ирсэн талаараа танилцуулъя. За. Энэ тав медаль угаасан тавуулаа 2021 оны ой тогтоолтын улсын аваргын тэмцээнд авч ирсэн. Тэр тайд мань ингээд тэмцээнд улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцох холгондоо ямар ч одоо тамирчид 10 төрлөөр оролцдог тийм ээ. Тэгэхээр бараг 10 төрлийн хүн 5-аас нь медалийг нь авцсан гэхээр бас нилээдгүй хүчин чармайлт, маш олон давтлаг, өөрөө тууштай байсны үндсээр бас эдгээр амжилтууд гарсан болоо гэж бодож байна. Тэр тэмцээн оролцоонд оролцохын одоо маш сонирхолтой санагддаг зүйлс нь юу вэ? Тэмцээн оролцоо тэгэл медаль аваад ах ихс настайгаа мөс зэрэгчэд мөс зэрэгцээ зүгээр гоё шүү дээ. Тэгэхээр тэмцээнд ороход мөнгө төвшөлт ер нь сандрал байдаг уу? Нөгөө анхны улсын аваргын тэмцээнд орж байхдаа сандарчээсэн. Тэгээд энэ санзаа юу алан болчтой юм лээ. Анхны улсын аварга нь хэдэн онд орсон бэ? 2020 онд олж исэн. Тэр үедээ орж байхдаа маш их сандраад тэр үедээ медаль авчихсан уу? Тэр үедээс медаль авч байгаагүй амар муу ижсэн. Яг сая 21 онд авсан эдгээр 5 медалийнхаа хугацааг нь мэдж байгаа юу? Ямар ямар рекордоор медаль авсан бэ? За одоо энэ хөрлөлт гэвэл өстэй ингээ хийсэл зураг ингээ хаас цагаан өнгөтэй ингээ хийсэл ингээ тэгээд тэгээд чэжилчиж ингээ 5 минутанд 15 минутанд хийх чэжилчиж медаль авч хүсэлдэг. Би тэгээд хөрл авсан байгаа 131 оноо. За энэ алтан медаль гэвэл багны хүсэл алтан медаль авч байгаа ингээ ямар ч хамаагүй ингээ өгнүүдийн ингээ хойд хойдоор нь ингээ нэг ад өрийн пейжэнд 100 байгаа. Тэгээд 5 минутанд хин нэх үг чэжлэхэд өсөлдөд тэнгүүтэй 44 оноогоор 44 үгээр алдаагүй зөв санаж алтан медаль авч ирсэн. Вау, ямар мундаг юм те. Тэгэд энэ мөнгөн медаль нь гэвэл одоо нийт зүс царай гэдэг ингээд гадаад олон улсын хүмүүсийн нийт ба тэнгүүдэд зүс царайтай нь хамт чэжилдэг овог нэртэй нэдэг тэнгүүдэд санаж ахта хоёулынгийн нэг чинь. Тэг мөнгө авч ирсэн. 28 оноогоор. За, дараагийнх нь. Дараагийнх нь хурдны үзэгэд 5 минутанд 52 багц. Үгүй 52 хүзэг боо 1 багц хүзэг 5 минутанд хин нэг нэг хүзэг нэг багц хүзэг байх байх тийм сайн тогтох бай тийм. Тэгээд 1 минут 1 секундэд 1 багц хүзэг алдаагүй санагдснаар мөнгө медаль авсан байгаа. За дараагийн мөнгө гэвэл бас юу тооны марафон төрлөөр авсан байгаа. Тэр нь тэгээд ингээд дандаа цифрүүд ингээд нэг мөндөд 40 цифр байгаа. Тэнгүүдээ ингээд цифр хин нэг 5 минутандас хин нэг цифр чижлэхгээ төрлөөр 132 оноогоор мөнгө авчихсан байгаа. Ямар мундаг юм бэ? Баяр хүргэе гэхдээ 2021 оны улсын аварга шалгаруулах тэмцээн саяхан болоод өндөрсөн байгаа тийм ээ. Тэгэхээр маш саяхан болсон энэхүү тэмцээнээс 10 төрлөөр оролцсоо 5 төрөлд нь ороод медаль авсан байна. Тэгэхээр энэ бол маш чамгүй буюу за хичээл зүтгэлийн үндснэр гарч байгаа. За тэр дунд манай мөнгө төшөв мэн хичээлээд 2 жил болж байгаа учраас бас энэ 5 медалийг нэг улсын уралдаанаас авна гэдэг бол цааштай гэсэн мөнгө төшөв мэн яг итэвтэй хичээлэх юм бол маш их амжилтыг гаргаж чадхаарай. За хоёр өнөөдөр үзэгтэй зориулаад нийт 20 үгийг. За нэгээс ахвалаад 20 тоон дотор би энэ цагаан А4-ийн цаасан дээр за 20 үг бичнэ. Манай мөнгө төшөв мэн тогтоогоод үзэгч та бүхэндээ яг тэмцээндээ яаж оролцсон түншгээ та бүхэндээ ой тогтоолтын чадрыг бол харуулахар бэлдсэн байгаа. За тэгээд би болохоор яг энэ цаасан дээр та бүхэндээ энэ хөө тодруулагчаар маркераар бичээд үгээ бичээд мөнгө төшөв мэн
нэг нэг удаа гүйлгэж хараад за үүний дараа би хаанаас нь ч асуусан за мөн дарааллаар нь бас мөнгө төшөг мэн хэлэх байгаа шүү үзэгчтэй. Тэгээд энэ дээр бас маркер бичиж байгаа учраас үзэгч та бүхэн бас магадгүй одоо цаанаас бэлтцэн үг өгөөд ингэж ойлгож магадгүй учраас яг одоо бид бүхэн бас үгээ бичээд мөнгө төшөг мэн үгээ нэг нэг удаа гүйлгэж хараад та бүхэндээ бас өөрийн чадвараа төлөөлөх байгаа. За тэгвэл хоёлаа ихнээс нь үгээ бичээд эхлэе тийм ээ. За ямар үг бичих вэ? За эхнээс нь биччихэд тэгэд дараалал болоод харуулсан ярах тийм ээ. Мөнгө төшөгөө нь ер нь чөлөө цагаараа юу хийх дуртай вэ? Одоо жишээлбэл ой тогтоолтоосоо өөр за хичээл хийгээд дуусчлаа. Үүний дараа ой тогтоолтынхоо давталгаа хийгээд дуусчлаа. Чөлөө цагаараа өөр юу хийх дуртай байдаг вэ? Тэгэд ой тогтоолтоо л хийдэг чөлөө цагаараа. За ямар нэгэн одоо гэртээ тижээгээр амтан тижээдэг үү? Үгүй. Тижээдэг байгаа. Манай мөнгө төшөг айлын хиддэг хөөхөт вэ? Ах хөөхөт. Баг хөөхөт. За тэгэхээр ер нь ой тогтоолтын спортер хичээлхийн хамгийн гоё нь чамд юу санагдсан бэ? Ой тогтоолтын спортоор ингээ чи яахын хамгийн гоё нь гэвэл ингээд баг хугацаанд хийх. Маш их мэдээллийг ингээд цэслэх боломжтой. Одоо утасны дугаар юм уу ингээд цаас мас үзэг байхгүй ингээд утас ингээд бичих боломжгүй байхгүй ингээд утасны дугаарыг ч цэслэх боломжтой байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл яг ингээд ой тогтоолтороо өөрөө тавталгаа хийгээд өөртөө цаг гаргаад энэ хүү төрлөөрөө хичээлж хахад шантармаар үе байсан уу? За би үнэхээр одоо ойлгохгүй маань да энэ аргыг сурахгүй маань да гэж боцсон үе байдаг уу? Хаяа байдаг. Тэр манай багш тасууж зовлогч бас нэг зогш маань ингээд дандаа ингээд үг хэлдэг байсан. Тэгээ намайг зөргөжүүлдэг байсан. Тэгэл ингээд ер нь гэр бүлийнх нь яг энэ спортоор хичээлэхэд маш их дэмждэг байх тийм үү? Тийм дэмждэг. Одоо дараагийн ямар ямар тэмцээнүүд дээр өөрийгөө бэлдэж сайж байгаа вэ? Одоо дараа жил гэвэл өвлийн авраг, усын аврагуд ингэ болох байгаа. Тий. Бүгдэнд нь бас хичээнэ. Тэгэхээр ер нь яг одоо эдгээр амжилтуудаа ахиул яг гэвэл одоо чиний зүгээс би одоо ингэх хэрэгтэй байндаа гэж бодож зорж байгаа зүйлсүүд юу байгаа вэ? Одоо би тэгээ өдөрт ой тогтоолтой за нэг 2 цаг хийдэг. Тэгээд улам яая гэвэл улам хичээе гэвэл 3 мөн цаг илүү их цаг хичээлнэ. За. Тэгэхээр 10 үгөө ол бичээд дуусчихлаа. За. За эхнээс нь хойлоо хараад явъя тийм ээ. За мөнгө. За. Дараагийнх нь хүрэл. За. Хоол. За. Өнгө. За. Зум. За. Цас. За. Хумус. За. Тоо. Тоо. За. За. Бороо. За. За. Өглөө. За. За ингэ болсон. За. За. Одоо эхлээд саний хэлсэн үгнүүдээ дараалал нь хэлээд үзье тийм ээ. За. Нэгт мөнгө, хоёрт хүрэл, гуравт хоол, дөрөвт өнгө, тавт зум, зугаад гол. Зугаад гол санаа. За дараагийнх нь. За дараагийнх нь хумс. Хоо, бороо, өглөө, бороо, өглөө. За, одоо энэ тэндээс нь асуу, тийм ээ, дараалалгүйгээр. За, 20 дээр ямар үг байсан бэ? 20 дээр үү? 20 дээр мөнгө. 17. 17. Өнгө. Өнгө. 13. Тоо. Тоо. 11. Өглөө. Өглөө. За 19. 19. Хүрэл. Хүрэл.
12. Бара. За, тэгвэл одоо битсэн өгнүүдээ хэддгээр тоон дээр байрлаж дугаарлсан байгааг шалгая. За. За. Өнгө хэд дээр байсан бэ? Өнгө 17. Өнгө 17. За, дараагийнх нь бара. Бара. 12. 12. Мөнгө. 20. 20. Хоол. 18. 18. Цас. 15. 15. Тоо. 13. 13. 3. За. Одоо сүүлийн өглөө. 11. 11. За, ингэж үзэгчтэй. За, 20-оос нийт 11 хүртэл тест дугаарлаад би яг сая студидээ өгөө бичээд, за, манай мөнгө төвшин маань эхнээс нэг удаа харж тогтоогоод та бүхэндээ дараалалар нь болон за энэ тэндээс нь асуугаад үгээр нь нэг асууж үзлээ. За, тоогоор нь хэлээд үгээг нь асууж үзлээ. Үгээг нь хэлээд тоог нь асууж үзлээ. Тэгэхээр альч талаар нь, альч аргаар нь асуусан мөнгө төвшин маань сая маш амжилттай та бүхэндээ ойлгохтой шалгуулсан байна гэж бодож байна. Тэгэхээр эдгээр танаудыг, эдгээр өгнүүдийг цээжилж үзэхдээ бас чадвараа авсан мөнгө төвшөлтэй маш их баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр яг одоо ингээд саний 10 үгийг ингээд тогтоож цээжлэхэд одоо ямар аргаар яаж цээжилж байгаа гэсэн үг вэ? Одоо эхлээд тоонуудаа юу болгоно, ингээд хүний нийт болгоно. Тэнгүүдээ ингээд орчин, заавал ингээд орчин дээр хадаж төсөөлдөг байгаа. Одоо хадаж төсөөл. Нэг үг нэр хойдоо жишээ авъя. За. Сая бороо гэдэг үгийг юун дээр чи авч төсөөлж цээжилсэн гэсэн үг вэ? Бодоо юу? Гэрэлтэй холбоо, гэрлийн чидэндээ холбосон байна. Аа. Төмөөтэй гэрлийн чидэндээс дүүрэн бороо хасгаж яана л гэж төсөөлсөн. Тэнгүүд яг бороо гэд тэнгүүд гэрлийн чидэн бодогдсон. Тийм. Эсвэл гэрлийн чидэн рүү харахад бороо гэдэг үг санана гэсэн үг. Тийм. Тэгэхээр энэс өөр бас ямар арга байдаг? Өөр арга байдгүй аль эсвэл яг ингэж төсөөлүүлэх энэ аргаар явдаг гэсэн үг? Даана ингэ төсөөлтөг аргаар л явдаг. Орчин дээрээ ингэ л хадааслал ингээл өгнүүд ягаал. Одоо ч энэ хоёлын студиэс өөр газар байлаа гэж бодоход яг л эргэн тойронд байгаа хүрээлэн хараад түгээрээ төсөөлдөг гэсэн үг үү? Тийм. Нүдэн анжаагаал тэр газартаа очиж байгаа л ингээл. Төсөөл магадгүй сая бол хоёлоо ингээд нэг үгэн дээр явлааш тэгээ. Ганц үгэн дээр одоо өглөө, бороо, зун, цас гэд тэр холбоо үг аль эсвэл юм зүрт зүгийг бас ингэж ой тогтоолтороо цэрэглэх боломжтой юу? Боломжтой. Тэгвэл хоёлын нэг зүрт зүгэн дээр явж үзэх үү? Тийм. А хоёр зүрт зүгийг хэлээд тэгээ би чамаас одоо яаж төсөөлсөн гэж ойлгож болох уу? Болно. За, тэгвэл хөлн газар хөрөхгүй гэдэг үгийг тоон дээр орлуулъя. Тоон дээр орлуулъя. Одоо 9 дээр хөлн газар хөрөхгүй гэсэн. Аа, за. 8 дээр аавын цэж гаргах. Аавын цэж гаргах. За. 7 дээр нэг нь нийтийн төлөө, нийт нэг нийтлөө. За. За, 9 дээр юу хэлсэн бэ? 9 дээр те хүлэн газар хүрэхгүй. 7 дээр? 7 дээр нэг нь нийтийн төлөө. Нийт нь? А, нийт нь нэг нийт төлөө. 8 дээр? 8 дээр аавын цээж гарах. Хүлэн газар хүрэхгүй хэд дээр байсан бэ? 9. Нэг нь нийтийн төлөө, нийт нь нэг нийт төлөө хэд дээр тоон дээр байсан? 7. Аавын цэж гаргах 8. Тэр үзэгчтэй та бүхэн бас сая харсан бол би холбоо үгээр аль болох урт үгээр бас шалгах хэрэгтэйлээ. Тэгэхээр маш богино хугацаанд байсан учраас яг 3 тон дээр жишээ аваад за би бас өөртөө орж ирсэн. Эдгээр зөөр өгнүүд дээр жишээ та бүхэн нөмөг төшхийн чадрыг баталж хараасан мэлээ гэж бодож байна. За, ойрын зорилго, манай мөг төшхийн ойрын зорилгоуд юу байгаа вэ? Ойрын зорилго энэ спортод улам хичээж, улам их амжилт гаргах гэж байгаа. За, маш баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бас манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн маш баярлалаа. Тэгээд дөнгөж сайхан болоод удаагүй байгаа 2021 оны ой тогтоолтын улсын аварга шалгаруулах тэмцээнээс нийт 10 төрлөөр баг тамирчид оролцдог. Үүнээс 5 төрлөөс нь медаль хүртсэн мөнгө төвшин маань оролцож та бүхэнд өөрийнхөө чадварыг, арга техникийг сонголтоо ярилцахыг хүргэсэн балуу гэдэгт итгэлтэй. Тэр мөнгө төвшөлтөө бас дараа жилийн тэмцээнүүдтэй маш олон медалуудыг 10 төрлийн хүн 10 төрлөөс нь медаль хүртээд өөрийнхөө рекордыг бас эвдээсэй гэж хүсэж байна. Амжилт хүсье. Баярлалаа. Өдөртэй нэмэлт болон дамттайсэн та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээ. Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.